Монгол улс Сингирийн хийдэг шалт Магийн Баттулг таныг хүндэтгэн урьж байна. Монгол улсын гүрэлтэн байгууллагч Монголын өмгөөлөгчдийн холбоог төрийн дээд чагнал алтан гол судангоор шагнал сугаа. Зорилго болгосон Монгол улсын нэрийн хийдэг Атмагийн Баттулг. Монгол улс өмгөөлөгчдийн байгууллага үүсэж хөгжсөний 90 жилийн түүхэн ойн баярын халуун мэндийг өргөн мэндчилье. Улсын баг гурлын 1928 оны 7-р тогтоолоор шүүн таслах тухай олон ардд тусламж зүзүүлэх бүлэглэмийн дүрмийг батлан мөрдүүлсэн өмгөөлөл буюу хүний эрхийг хамгаалах мэрэгжлийн байгууллагын их үүсгэл болжээ. Монголын өмгөөлөгчтэй холбоо 90 жилийн хөгжлийнхөө түүхийнхээ явцад 1990 оноос хойш иргэдэд орчин цагийн хандлах шаардлагад нийцсэн хууль зүйн мэрэгжлийн тулсаа үзүүлдэг төрийн бус, ашгийн бус, нийгэмд үйлчлэх байгууллага болон төлөвлөсөн билээ. Монгол улсад эрхцүүд төрийг байгуулах иргэний нийгмийг төлөвшүүлэхэд өмгөөлөгчд та бүхний оруулж байгаа хувь нэмэр их гэдгийг зохион тэмдэглэхийг хүсэж байна. Хуулийн засаглал, ардчилсан нээлттэй нийгэмд өмгөөлөл, хүний эрхийг сахин хамгаалах нь нийгмийн олон талд харилцаанд заавал байх салшгүй бүрдэл хэсэг байдаг. Өмгөөлөгч хүний эрхэм үүрэг бол хүний эрхийг сахин хамгаалах, хуулийн засаглалыг хэрэгжүүлэх үйлсийн манаанд зогсож нийгэмд шударга ёс тогтоох явдал юм аа. Ардчилсан нийгэм төлөвшин тогтож байгаа хэдий ч өнөөдөр төрийн нэрийг барьж байгуулгын хийгээд албан тушаалын явц зүй эрх ашигын үүднээс хүний үндсэн эрх, эрхчлөлийн талтаж, үндсэн хуулийн үзэл баримтлал, Монгол улсын олон улсын гэрээний зарчим заалцыг зөрчих явдал цөөнгүй гарсаар байна. Иймд хүний эрх, эрхчлөлийг тууштай хамгаалж, төрийн болон хуулийн байгууллагын үйл ажиллагаанд хөндлөнгийн хяналтаа өгөх үндсэн хуулийг чандлан хамгаалах нь Монголын өмгөөлөгчдийн өдөр бүрийн зорилт байх учиртай. Манай нийгмийн тулгымцсан асуудлуудын нэг нь хуульчдын ёс зүй болоод байгаа бөгөөд өмгөөлөгч, хуулийн зөвлөгчд та бүхэн онцгой анхаарч өөрсдөө ёс зүйгээр үлгэрлэх шаардлага бий болсныг сорохоор ажиглаж мэдэрч засаж залуурахын төлөө чадах бүхнээ хийх нь та бүхний нийгэм үн хүлээх том хариуцлага юм аа. Өмгөөлөгчдийн ёс зүйтэй холбоотой асуудлаар иргэдээс гомдол саналууд байнга гарч байгаа. Ажлын ачаалал тооцохгүйгээр зэрэг олон хэрэг дээр ажиллаж амжихгүй болохоор асуудлыг сунжруулж тойрч зугтааж байх, хоёр талдаа ажиллах, хүндэтгэх шалтгаангүйгээр шуурхлыг хойшлуулах, улс төртөө хутгалдах, ажлын байргүй, тодорхой хаяггүй байх гэх мэт олон гажууд байгааг иргэд маш ихээр шүүмжилж байна. Өмгөөлөгчдийн ёс зүйд анхаарах бас нэг зүйл бол тангар хөргсөн төрийн албан хаагчид ажлын зай завсараараа өмгөөлийн ажил хийхийг бүр мөсөн хориглох асуудал мөн. Одоогоос 90 жилийн өмнө анхны дүрэм батлагдаад улмаар 1986, 1994, 2002 онуудад бий даасан хуультай болсон хэрнээ өмгөөлөл зүй нь одоо цагт өөр хуулийн хавсарга мэт байж хэрэгж болохгүй. Өмгөөлөгчийн эрхэл авсан бол бүгд нэг холбоонд нэгдэж ажиллах нь зүйтэй бөгөөд ийм гажиг үзэгдлийг даслан зогсоох ёстой гэж би бодож байгаа маа. Түүхэн тэмдэглэл өнгөрүүлэх нь утга учир нь өнгөрснөө дүгнэж цаашдын замаа тодорхойлох байдаг. Тийм учраас анхаарч ажиллавал зохих зарим зүйлийг товч дурдлаа. Монгол улсад өмгөөлөгчдийн байгууллага үүсч өгсөний 90 жилийн түүхэн ойн баярыг тохиолдуулан цаашид улс орнтой хуулийн засаглал, шударга ёсыг бэхжүүлэх, хүний эрхийг хамгаалан өмгөөлөхөд оруулах эрхэм үүсэлт нь улам их итгэл хүлээлгэн Монголын өмгөөлөгчдийн холбоог төрийн дээд чагнал алтан гац одонгоор шагнаж байна. Та бүхэнд их амжилтыг хүсье. Мөнхтөнгэрийн хүчин дор ардчил хүний эрх, эрхчлөлөө улам батчин дэлгэрэх болтугай. Баярлалаа.
Баярлалаа. Монгол Улс өмгөөлөгчдийн байгууллагын 90 жилийн